байна. Манай улсад улс төрийн 100 гаруй нам улсын дээд шүүхэд бүртгэлтэй. Гэвч тэдгээр нь улсын хурал болон орон нутгийн сонгуульд эмэгтэйчүүд нэр дэвшиж өрсөлдөх тэгш боломжийг намын эмэгтэй гишүүдэд хүртээмжтэй олгож хараахан чадахгүй байна. Иймээс энэ асуудлыг хөндөж гендерийн тэгш байдлыг хангахад улс төрийн намын оролцоо манлайлал үндэсний форум өнөөдөр боллоо. Монголын эмэгтэйчүүд шийдвэр гаргах төвшөнд хүрч ажиллахад хамгийн гол тулгамддаг асуудал бол санхүүжилт. Хичнээн өндөр боловсралтайж мөнгөний өмнө хүчин өгсдөг. Иймээс энэ байдлыг хуулиар зохицуулах цаг ирснийг форумд оролцогчид хөндлөө. Тэгэхээр цаасан дээрээ баталгаажуулсан зүйлээ буцаагаад улс төрийн намууд маань хэрэгжүүлэхэд яг цэвэр бодит бодлогын дэмжлэгүүд хэрэгтэй. Үнэхээр тэр эмэгтэй дэвшүүлээ гаргахыг зорихын тулд нам өөрөө тэр эмэгтэй тухайн эмэгтэйчүүд хэрхэн ард дэмжиж байгаа энэ хөшүүргүүдийг одоо бид нар ирэх сонгуулиар харах асуудал те. Яг шийдвэр гаргах төвчин дээр гэхэд манайх Азийн орнуудаас хүртэл дунджаас доогор байна гэж байна шүү дээ. Энэ өнөөдөр чинь улсын онцгой комисс гэхэд тэнд баг эмэгтэй хүн байхгүй байх уу манай дээр. Улс төрийн намууд эмэгтэйчүүдэд дэмжих хандлага өөрөө чухал байдаг. За зүгээр нэг дэмжиж нэр дэвшүүлэхээс гадна эмэгтэйчүүд бол хамгийн их гацдаг юм нь санхүүгийн асуудал. За яалтчгүй яагаад бид нар гендер тэр дотор эмэгтэйчүүдийн оролцоог яриад байгаа вэ гэхээр ерөөсөө үр дүнгээ арахаар эмэгтэйчүүдийн оролцоо ядаж 20%, ядаж 30% хангагдаагүй л учир нь оршиж байгаа. Санхүүжилтийн их үүсэр хангалтгүй, цалин хөлсгүй, тэгш бус халамж, асаргааны үр хүлээдэг, дэмжлэггүй хууль зэрэг эрх зүй орчин, давхар стандарт болон гендерт суурилсан хэвшмэл ойлголт зэрэг нь эмэгтэйчүүд улс төрд орох тэгш боломжийг бүрдүүлэхгүй байгааг тэд хөндлөө. Монгол ардын намын хувьд бол 62-ын бүлэгтээ эрх барьж байгаа намын улс төрийн хүчний хувьд бол нэлээд өндөр оролцоотойгоор санаачлагтай, манлайлалтай оролцох ийм одоо байр суурьтай байна. Үүний хүрээнд ч гэсэн бид нэр гендер ихтгэж байдлыг хангах болгоом баримт бичгийг энэ 12 сарын 6-ны намын баг хурлаараа батлах чинь үүнд бол гендер ихтгэж байдлыг хэрхэн хангах хууль эрх зүйн орчинд ямар байдлаар оролцох тийм ээ эмэгтэйчүүдийг хэрхэн бэлдэх дэмжих мөнгөний хүчин зүйл багтаа улс төрийн сонгуулийг хэрхэн зохион байгуулах гэх мэтлэн детал заалтууд бол байгаа. Харин нэгдсэн үндэсний байгууллага эмэгтэй нэр дэвшигчдийн квотыг 35-40% хүрэхэд хамтарч ажиллана гэлээ. Ирэх сонгуулиас өмнө хуулинд өөрчлөлт оруулахаар ажиллаж байгааг мэдээлсэн. Харин гендерийн эрх тэгш байдлын тухай хууль 2011 онд батлагдсан ч олон зүйл заалт нь одоо болтол хэрэгждэггүй. Иймд шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд улс төрийн намууд чухал үүрэгтэйг өнөөдрийн форумын үеэр хөндлөө. Эрчим хүчний өнөөгийн нөхцөл байдал тулгамдаж байгаа